Тоон багассан байгаа байхгүй. Харин бурхны нүдээр харах юм бол тоон багассан ч хүч нь нэмэгдсэн ба. Хүч нь нэмэгдсэн байгаа байхгүй. Яагаад гэвэл нөгөө 300 чи яг нэг болж өгч чадсан. Та нар 300 гэдэг киног мэднэ шүү дээ. Тэр бас л айгүй юм сурвалжтай кино. Яг нэг байж чадсан учраас 300 уулахна байжж дайснуудаар зүгээр уул босгож байгаа байхгүй. Хүн байж тээ. Хүний потенциал бол нэр агуу. Бид нар мэддэггүй байхгүй юу? Хүн чадъя. Үнэхээр болгоё гэх юм бол Библийн цамхаг байна шүү дээ. 11-р бүлэг дээр. Эхлэл номын 11-р бүлэг дээр тэд нар цуглаад хоорондоо ярьдгийг. Уншаад үзээрэй. Хүүшээ цөмөрөө төпө хийж шатаая гэдэг. Тэр санаа бүгдэнд нь таалагдсан. Тэгэхээр юу? Тэд нар нэг санаатай болцсон гэсэн. Төпө хийж шатаая. Тэги ямар гоё санаа вэ? Хинч яахын тэгж тэнэгтэж ашигл биш гээгүй. Хүй тэгээл да ямар гоё. Төп яг үнэ. Наа чи ястай гоё санаа байна. Тэд нар бүгдээрээ төпө хийж шатаасан. Тэгээд яасан бэ? Цөмөрөө тэнгэрт хүрсэн өндөр цамхаг барь. Хэрвээ англи библийг унших юм бол бас л энэ тэнгэр биш байлээ. Цөмөрөө тэнгэрүүдэд хүрэх тийм өндөр цамхаг барь. Яагаад тэд нар нэг санаан дотор хөдлөөд ирэхсэн чинь амар хүчтэй болоод ирэхсэн. Бид нар айгүй хүчтэй болоод ирэхээр яадаг вэ? Юу ч хийсэн бэлэн болж эхэлдэг. Тийм учраас хүмүүс пуужин бүтээдэг. Тийм учраас хүмүүс гариг хооронд нийсдэг. Тийм учраас хүмүүс өөр гариг дээр гацар худалдаж авдаг. Тийм үү? Очиж амьдрахад бэлэн байгаа байхгүй. Хүн амар хүчтэй. Яагаад гэвэл бурхнаар бүтээгдсэн байгаа учраас. Бурхнаар бүтээгдсэн бүхэл бүтээлүүдээс хамгийн хүчрэх бүтээл бол хүн байгаа байхгүй. Өөр хинт ч тийм чадвар өгөгдөөгүй. Тийм учраас тэд нар барьж эхэлсэн. Маш амжилттай барьсан. Яагаад гэвэл тэд нар байгаа бүхнээ цагаа, мөнгөө, оюун ухаанаа бүх зүйлээ яг нэг юм дотор цутгаж чадсан учраас тэдний ажил маш хүчтэй босож эхэлсэн ба. Хэрв 5хан Монгол за 5 бойлё. 3хан Монгол хүчээ нийлүүлээд нэг юм хийх юм бол будаа болох. Энэ бол бүр ойлгомжтой. Тэгээ бурхан яасан бэ гэхээр яг мэдсэн байгаа байхгүй. За эдгээр юу хийгээд байгаа очиж үзье гэж. Тэгээ бурхан бууж ирсэн. Хөөе бурхан бууж ирнэ. Бурхан тэгэхэд бууж ирээ тэгээ дахиж бууж ирэхээ байцсан юм биш. Боли дэлхий рүү дахиж буух юм биш гээгүй. Тэр бууж ирнэ. Тэр бидний хийсэн ажил бүхнийг харна, шалгана. Тэр амбаартах нуу чухам, шагнах нуу тэрийг хэлж мэдэхгүй. Нураах нь эсвэл бүгдээр ингэ тий. Тэгэхээр штэ. Өнөөдөр хүмүүс Библийн зарчмыг аваад юм хийдэг. Библийн зарчмаар одоо тий яг санхүүгийн зарчимч байна. Одоо энд дэлхий дээр ажиллаж байгаа бүх эрүүгийн одоо бүх хууль тогтоолууд чинь бүгд Мосегийн номон дээрээс бүгд суурин тавигдсан байгаа байхгүй. Библиэс авсан. Тэр байтугай нойрсуулах имийг хүртэл одоо тий Адамыг унтуулад бурхан хавиргыг нь авсан гэдэг ишлэлийг уншиж ирсэн эмч гаргаж ирсэн гэж би сонсч ирсэн. Тэгэхээр штэ бурханд байдаг тэр хүчийг хүн өөрөө бурхнаар бүтээгдсэн учраас мэдчихдэг юм байна л да. Тэгээ мэдээд ашиглаад ирэхээр тэр маш хүчтэй амжилт олж эхэлдэг. Тэгээ мэдээж тэнд бурхны гэх юм юу ч байхгүй. Яагаад гэвэл тэрний хүчийг аваад өөрийнхөө зорилгод ажиллаж эхэлж байгаа байхгүй. Бурхан яагаад Бабелийг нураахад хүргэсэн? Яагаад тэднээсийг тарааж бодроход хүргэсэн бэ гэхээр та нар миний хүчээр юм босгож гэнэ үү те? Тэгвэл би өөрийнхөө хүчийг буцаагаад авлаа гэсэн учраас тэдний дундаас тэр ойлголтыг нь авцсан. Бүх хөлийг нь самууруулсан учраас тэд нар биений ойлгохоо байцсан. Тэгээд тэд нар тэр ажлаа орхиод бүгдээр яасан төсөл нь хэрэгжихэ байгаад бүгдээрээ газрын нэгээр тархаж үндэстэн болж явсан гэж. Тэгэхээр бидэнд нэг болох хүчийг бурхан бидэнд өгөхийг хүсэж байна. Биднээсийг те нэг юм боддог, нэг юмыг ярьдаг. Биш үү? Одоо бидний энд ингээд 2 жилийн турш сонсож байгаа, бидний мэдэж байгаа энэ бүх зүйлүүд чинь ямар нэгэн хэмжээгээр бидний сүнсэнд юм бүрэлдүүлж байгаа шүү дээ. Бидний оюун санааг хэлбэржүүлж өгч байгаа, тийм үү? Тэгэхээр бид нар нэг юмыг яриад, нэг юмыг ойлгоод, нэг юмд итгээд ингээд явж ирэхэд бурхан яах вэ гэхээр сая энэ хүмүүсийг цуглуулад тэнгэр газраа үнсэх цэг нь болгож болох юм байна гэж тэр харах байхгүй юу? Тэгэхээр бидэнд нэг болох санаа хэрэгтэй. За тэгэхээр Филипп пастор нэг удаа хэлчихсэн. Тэгэл ив нэгдэл одоо нэг санаатай байх энэ төр гэхээр тэрний төлөө залбирч мацаг барих хэрэггүй гэж яг үнэ. Биднэрт хийж чадахгүй залбирхаас өөр хийж чадахгүй юм гэж байдаг. Би тэрний тухай яриаг. Харин нэг санаатай байхыг бид нар хийж чадна. Өөрөөр хэлэх юм бол бид нар хэрэг түүнтэй идэвхтэй ажиллах юм бол
бид нар түүний үгийг идэвхтэй өөрсдийнхөө дотор хүлээж авах юм бол хэрэг тэрний үг яригдчихэ гэж одоо зүрхэндээ яагаад бурхан үгээ ярьж байхад одоо бидний энэ дотор зүгээр төсөөлөй зөмөр бидний сүнс вэ штэ банк гэд бодчих. Банк. Мөнгө хадгалдаг банк ч гэд бодъё. Тэгэх юм бол бурхан үгээ өгөх бүрд яах вэ? Бидний банкнд юм хураагдана гэсэн үг. Бид нар банкнда мөнгө хадгалах дуртай бидтэй. Монголчууд ер нь хурааж хуримтлуулахтаа муу гэж ярьдаг л да. Гэтэ хурааж хуримтлуулж байгаа хүмүүс байгаа штэ. Тэгээ хурааж хуримтлуулж байна гэдэг чинь хизээч тэрнээсээ аваад хэрэгэлсэн болно гэсэн үг. Тийм биз? Хэрэгцээ хангаж байна гэсэн үг. Бас санаа зовх юм байхгүй болчихно. Яа тэгвэл надад хурааж хуримтлуулсан юм байгаа учраас. Амьдралын юу ч болж байсан, ялангуяа санхүү эдийн засгийн ямар л болж байсан. Ямар ч асуудал бас өвдсөн ч тэр хүүхэд нь сургуульд орох болсон, гадаад явах болсон ч, байшин авах болсон ч, машин авах болсон ч танд юм байгаа учраас та тэрэнд орох боломж. Тэгвэл тех тусмаа түүнээс бидэнд лөө ярьж байгаа үгс нь хэрэг бид нар тэрийг сүнсрөөгөө хүлээж авах юм бол тэр бидний сүнс нь ашиг болж орж ирдэг. Ашиг. Тэр ашиг биднээсийг яадаг вэ? Үлдсэн бүх амьдралд маань тижээж өгдөг. Бидний сүнсийг тижээж өгдөг. Бид нар энэ амьдралыг туулахад бидэнд хүчийг өгдөг байгаа байхгүй. Тийм л учраас түүний үгээр өөрсдийнхөө дотор ашгийг бий болгосон тэр хүмүүс нэг санаатай байж чадна гэсэн. Тийм л учраас бид нар ярьж байхдаа, бид нар зааж байхдаа, бид нар сургаал номлож байхдаа үргэлж юу ярьж ийсэн бэ тэр зэгээс л хөдлөд байгаа байхгүй. Тийм биз дээ. Бид нар ингээл нэг өдөр магтаалын тухай яриад дараагийн 2 7 хоногт нь бодож ирсэн бол яана түрүүчүүдээ хүмүүс жоохон гутранг байсан да. Ер нь хүмүүст эзэн дотор баяр хөөртэй бай гэдэг сургаал заая. Тэгэл эзэн дотор баяр хөөртэй бай гэж заахарч хүмүүс мэдээж баярлалаа шүү дээ. Ямар тэнэг хүн байсан гэсэн баярлалтай байгаас. Гэтэл ингээл нэг л тийм сонин мангад за дараа ирэхдээ сүнсний сонир соргог байдлын төлөө заая да. Ингээд явдаг сүмүү зөндөө бид нар ч гэсэн өөрөнд нь ингэж явдаг л байсан байхгүй юу. Хүмүүсийн царайг харж байгаа л ерөнхийдөө за тэрэнд тийм хэрэгтэй байна да. Энэ үүдэн тэр жоохон хэрэлдээд ах шиг байсан. Ер нь би энийг Христ дотор үхтэл хайрлах гэдэг сургаал зааж гэдэг юм уу? Тэгэхээр бид нар тэгж ажиллаагүй. Бид нар яг нэг голдрол дотроо л явахыг хүссэн. Бид нар яг л нэг л голдрол дотор яг л нэг л хүчтэй хоолоор хүмүүсийг ээлж дараалан өөрсдийгөө бас хооллохыг хичээсэн маа. Яагаад гэвэл энэ чинь биднийг нэг санаатай болгох учраас. Тийм болохоор бид нар тэр өдөр айх юм байхгүй. Яана тэр ингээд ураад яваад өгөх үедээ тэр ингээд салаад яваад өгөх үедээ гэж айх юм байхгүй. Яагаад бид нар чинь өөрсдөө урвсаар агаад бусад хүмүүс урвсаар агаад бүр залхацсан усуудаа хинт ч итгэхээ байцсан. Харин бид нар бие биендээ итгэж болно. Хэрэг бид нар нэг голоос уудаг бол, хэрэг бид нар нэг булгаас ундаалт юм бол, хэрэг бид нар нэг хоол иддэг, нэг тогоотой хоолыг хувааж иддэг юм бол бид нар тэрэнд айх юм байхгүй гэсэн. Тэгэхээр Пентекостийн өдөр тэдэнд нэг болох хүчийг бурхан өгсөн маа. Ариун сүнсээр тэд нар яг нэг болсон. Тийм учраас тэд нар бүгд дуу хоолойгоо нэгэн зэрэг өндөрсөн. Хинч тэд нар Петр гараад та нар өстэй арийчтэй. Пентекостийн өдөр штэ. Та нар жоохон дуугаа чангаруулж чаачтэй гэж буюугаагүй. Харин тэд нар бүгд нэгэн дуугаар. Үгүй штэ. Нэг санаатай байна гэдэг чинь хүн бүхний оролцоо яг адилхан байна гэсэн үг. За энэ бол намайг үнэхээр шоконд оруулж ирсэн. Яагаад гэвэл би сүмд үйлчилж байхдаа хамгийн их сэтгэлээр унагадаг юм бол яг энэ тарамдсан хүч байсан байхгүй. Нэг хэсэг нь сөхөж унтаад зүтгэлээдэг. Хэвээ хамаг байдгаар зориулаад хэвээ үнэхээр зүтгэлээдэг. Нэг хэсэг нь болохоор арт талд нь гизээ хэлээд гиптэд идэг. Нэг хэсэг нь болохоор хаяагүй чарж ирж ой за энэ чи хийгээд их чи гэж буцаагараа явчихдаг. Бүтэн зүрхээ зориулна гэж юусаа байхгүй. Ялгаагүй шүү дээ. Ямар ч ажилт тийм биз дээ. Та ямар нэгэн компани үүсгээд эхлүүлээд ажиллая. Таны удирдлагын баг 5 хүн бай. Тавуулаа бүхий л хүчээрээ зэрэг орохгүй юм болвол нэг нь гүрдийтэл зүтгэлээдэг те. Нэг нь толгоогоо ажилуулад байдаг. Нэг нь шинжэнгөө унтахгүй бодоод байдаг. Нэг нь л мөнгө зөнгө хайгаад давхаад байдаг. Нөгөө дөрөв тэгэл гипчээдэг бол ямар вэ? Мэдээж бид нар хүн болгон өөр өөрийн чадвартай. Харин бид нар бүгд нэг зүрхээрээ бүгд зүрхээ гаргах чадaltaй. Би яна уучлаарай би зүрхээ ингээ бүтнээр нь зориулж чаддаггүй маа гэх тийм шалтгаан бидэнд байхгүй. Оросууд яагаад Германыг ялсан бэ гэхээр үгүй ер нь бол ийм гинэ. Эзэн төрөмгийлдэг дайнд тэр нутаг ер нь ихэвчлэн ялт юм байна л да. Одоо эзлэгчээд байгаа нутаг. Яагаад? Яа тэгэл
хүний юмыг булааж авч идж байгаа хүмүүсийн санаанаас өөрийнхөө юмыг өгөхгүй гэсэн хүний санаа нь хамгийн их байгаа учраас тэр чин төрсөн нутгаа, хайртай хүмүүсээ, хайртай эх орноо, ард байгаа бүхнийхээ төлөө өстө юугаас ч өгөхгүй болно гэсэн нэг санаан дотор тэд нар ч алавцж байгаа учраас дайсан тэрийг ялахад аюу хэцүү байгаа байхгүй. Тийм л учраас би эхнэр нөхөр хоёр нэг байхгүй бол амжилттай амьдрч чадахгүй гэж хэлсэн. Амжилттай амьдрч чадахгүй. Сүм нэг санаа дотор байхгүй юм бол сүм дотор ярьж байгаа ярих чинь хүмүүсийг нэг хүч дотор зангидаж ирэхгүй юм бол ярих ямар ч шаардлага байхгүй. Ямар ч шаардлага байхгүй. Зүгээр гэртээ хайр. Хүүхдүүдээ хар. Сувдаа минь. Тэгэхээр ярьж байгаа хүн бүх хүнийг яг нэг хүч дотор зангидаж чаддаг бас. Нээрэл яг тийм штэ. Яг ийм байхгүй юу. Яг нэг хүч дотор хүмүүсийг цаламдаж чаддаг байхын тулд яригчийг бурхан гаргаж тавьсан байгаа байхгүй юу. Яахан Баптист өмссөн хувцсан най байхгүй. Идж байгаа хоол нь най байхгүй. Тийм байсан атла. Тэр зүгээр цөлд сургаалаа зааж исэн байхгүй юу? Цөлд. Тэгэхэд хаа байсан Иерусалимаас фарисеучуд хуулийн багш нар айж чичрээд усан баптизм хүртэг гимшгээр түн лөө ирж исэн баг шүү дээ. Тэнд юу байсан бэ гэхээр түүний хүчил байсан байгаа байхгүй юу? Хүмүүсийг цуглуулдаг тэр хүч. Хүмүүсийг татдаг тэр хүч, соронд шиг татдаг тэр хүч байсан байгаа байхгүй юу? Тэгэхээр бидэнд нэг болохын тулд яригч хэрэгтэй, нэг болохын тулд биднэрт нэг сүнс хэрэгтэй. Тэгжээж бид нар нэг болно. Тэгчих юм бол бид нарыг хинш ямар ч дайсан, ямар ч диавол юу ч биднээс ботгож чадаагүй. Тийм учраас Ромын засаглал, Ромын хаан, Ромын цэргүүд эхний үеийн итгэгч нарыг арслангийн аманд авээч хайж өгөөд ч тэр итгэлийг устгах чадаагүй байхгүй. Яагаад гэвэл яг л нэг санаатай байсан. Тэд нар нэг юмыг харцсан байсан 120 улаан. Нэг юм улаан цан мөнхийн улс нээгдээд өөрсдөр нь бууж ирэхийг тэд нар харцсан байсан. Тийм хүчтэй элч дотор тэд нар амьдардаг байсан учраас тэд нар штэ цөмөрийн Үйлс намыг харъя. Үйлс намын 2 дугаар бүлэг дээр ингэж байгаа. Тэд 2:42 тэд байнга элч нарын сургаалыг сонсож бас нөхөрлөж талах хувааж залбирцгааж байлаа гэсэн. Тэд нар штэ элч нарын сургаалыг сонсч ирсэн. За сургаалын талаар дараад нэрнэ. Талхаа хуваахта тэд нар бүх юмыг хийхдээ яг нэг санаатайгаар яг нэг адилхан зориулалттайгаар хийдэг байсан байхгүй юу? Ингэж чаддаггүй байсан учраас бид нар ерөөсөө амжилттай явж чаддаггүй байсан. Дахиад нөгөөтэй за энд гүрийгээд хөдөлмөрлөд идэг 5 багийн байгаа юм чи би бол яах вэ? Тэгээ даргыг орж ирэхээр амар хийж байгаа дүр үзүүлээл. Монголчууд юу айгүй тийм муухай санаатай штэ. Би дээр үед Гуанзанд ажилладаг багт манад нэг хуушур хийдэг ихч байсан. Тэгээд их инээдтэй тэр манай ах тэр Гуанзыг ажиллаулдаг байсан байхгүй юу? Тэгэл нөгөөд чи хурж ирэл ингээл надтай юм яриад зогсноо. Тэгэл манай ах ороод ирэнгүүт тэгээд гэлс айгу ачуур яриад тэр плетгнүүдийн тавцанг ингээл арчаал ингээл тэгэл энэ юу инээд хөрөөл. Монголчууд юу тиймэрхүү штэ. Нэг хэсэг нь амар ажиллаад байдаг. Нөгөө хэсэг нь тэднийг сорж амьдэрдэг байхгүй юу? Тэгэхээр амар ажиллаж байгаа нь ядж хахад айгу муу цалинтай. Дүр эсгэж байгаа нь ядж хахад цалин нэмэгдээд идэг. Яг л дүрийг айгу сайн эсгэж байгаа учраас даргаагаа харахаараас та яаж тэр дарганч тагс ухар. Тэгэл долгоноол бэлдуучлал яаж хийж гад аргыг нь болоод айгүй хөнгөн сайхан амьдраас сурцсан. Тийм учраас ерөөсө хөгжиж өгдөггүй. Сүм чуулган ч гэсэн ялгаа ахгүй. За цөмөрөө эзнийг магтъя. Тэгэл болоо штэ. Тэгэл магтаач штэ. Та нар магтчаач штэ. За болий ерөөсө болий. За цөмөрөө босъё. Бүр аргаа ороод амьд гэдгийг мэдхийн тулд өгцөн хүн бол босохгүй штэ. Тэгэхээр амьд гэдгийг харуулахын тулд бүгдээрээ босно. За тэгэл магтнаа бас болдгоо. За тэгвэл цөмөрөө ингээ хөнгөн өсрий. Тэгээ яг мэдрэл муутай зомби хүмүүс чиг ингээл үсрээд дуулна. Ямар ч тийм одоо тийм баяр хөөр одоо тийм байхгүй. Яг тэгэл Ахтаалын багийн удирдагч босоод үсэргээд байгаа учраас. Одоо хинэн хинийгээ тамлаад байгаа юм бүүмэт. Бурхан тийм магтаалд баясгүй тамина. Би бодохдоо ойн гутна гэж боддог байхгүй. Та нар миний ариун нэрийг бузарлахаа болж үзгээ тэр ойн гутах. Тэр дахиж эзэн ш тэр газараа шагаахгүй. Яг л тэ ядцсан тэ гүчилсэн тэгэл магтсан болохоос штэ гэсэн. Тэрэнд орол хитэн сармагчаа оруулж ирээ өсчүүлэл хамаагүй дээр сэтгэлээсээ өсрөх байхгүй юу? Бүх юмыг сэтгэлээсээ хийх. Бүх юмыг хотоодныхаа мухраас, бүх юмыг сүнснийхаа өглөөргаас хийхийг тэр биднээс хүсдэг. Тэгж чадахгүйг нь тэр бүгдээрний хассан баг. Гидеоны 32 мянган үнэтэй айрмас. Хассаар байгаа тэр 300 үлдсэн бөгөөд харин энэ 300 чинь яг зангидсан гар болоход хэрэгтэй юм байна гэж тэр 300 хүнээр дайсныг ялсан байгаа байхгүй. Тийм учраас бид нар энэ хүмүүс шүү дээ тэр байтугай
талах хувааж нөхрөлөختөө хүртэл нэг санаатай байсан. Талах хувааж нөхрөлөختөө хүртэл. Тэм учраас бурхан ирээдүйд бидний хуучин нэрлээд идэг байсан эсийн бүлгийн цуглартуудыг оронгоор нь өөрчлөн гэдэгт би итгэдэг. Өөрчлөсөн ч билээ.